Монгол улсын эрүүл мэндийн тухай хууль 19-р бүлэг, Монгол улсын үндэсний аюулгүй байдлын эсрэг гэмт хэрэг 19-14-р заалт, Монгол улсын хилийг хууль бусаар нэвтрэх, Монгол улсад орох гарах хил нэвтрэх хэрхэн баримт бичиггүйгээр эсвэл хуурамч баримт бичгээр эсвэл зохих зөвшөөрөлгүйгээр Монгол улсад хил нэвтрсэн тохиолдолд 1351-с 100,001-тэй тэнцэх төвөргөөр торгох эсвэл 6 сараас 2 жил хүртэлх хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах эсвэл 6 сараас 2 жил хүртэлх хугацаагаар хорих ял шийтгэнэ.